бид нар уртлынхаа хичээлүүдээр ерөнхийдөө анализ хийх суур зарчмуудыг энэ үүсэндээ зохиогчийн санааг олж мэдэх ёстой. Теологийн мессежийг нь ойлгох ёстой. Тэгээд зогсохгүй тухайн текстийн жанрыг ойлгох ёстой. Түүхэн соёлын нөхцөл байдлуудыг харах ёстой гэх мэтэр ерөнхий суур анализыг үзээд тэгэхэд түүнээс гадна тухайн багц хэсгээр хам сэдвэн хэр зэрэг их чухал бай. Тухайн багц хэсгийн хоорондын хилцүүний холбоос цаг хугацааны үгсийн утга учир бүтцийн талаар үзсэн байгаа. Тэгэхээр энэ болгоныг яагаад судалж байгаа юм бэ гэсэн асуулт бид нарт гарч ирнэ. Тэгэхээр тухайн хэсгийн иймэрхүү зүйлсийг судалсны эцэст бид нар тэрний ард байгаа нэг юм бидний амьдралд нөлөө үзүүлэх шинжтэй үндсэн суур зарчмыг гаргаж ирж байгаа тийм. Заримдаа тэр суур зарчим маань судалсны эцэст аа би амьдралдаа ийм зүйлсийг хийх ёстой юм байна. Ийм зүйлсийг үлдэх ёстой юм байна. Ингэж амьдрах ёстой юм байна гэсэн заавар, зөвлөмж, сануулга тийм зүйлсүүдийг бид нар ойлгож байгаа. Тухайн судалсны эцэст. Тэр ойлгож байгаа зүйлсийг ерөнхийдөө Библийн судлын арга барил буюу энэ херменевтикт үндсэн зарчим гэж үздэг. Энэ текстийн ард байгаа үндсэн зарчим гэж ерөнхийдөө нэрлэж байгаа. Энэ үндсэн зарчмыг зарим нэг библи судлаач хүмүүс юу гэж хэлж байгаа юм хэрэг индукцийн библи судлал буюу ингэж наивчн судалж гарч ирснийг эцэс нь амьдралдаа хэрэгжүүлж байгаа тийм нэг чухал үндсэн зарчмыг гаргаж ирэх хэрэгтэй гэж зааварчилдаг. За тэгээд түүнийг тэгвэл ерөнхийдөө юу гэж ойлгох хэрэгтэй юм бэ гэдгийг хэдүүлээ энэ хичээлээр тодорхой хэмжээнд ажиглаж харцгаая. За юуны түрүүнд нэг библийн нэг ишлэлийг хэдүүлээ уншия. Энэ маань Эхлэл номны 18 дугаар бүлгийн 8 дугаар ишлэл байгаа. За энэ 18 дугаар бүлгийн 8 дугаар ишлэл дээр Авраамын нэг зочдыг хүлээж аваад үйлдэл гарч ин тэ. Авраам цөцхий сүү болон зарцынхаа болгосон бяруны махыг тэдний өмнө авчирч тавиад тэднийг хооллох зүгээр өөрөө модны дор зогсож байва гэж бичсэн ба. За энэ хэсгээс бид нар юу ойлгох вэ? Гэхээр нөгөө хам сэдвийнхаа дагуу үгсийнхаа дагуу ойлгох ёстой гэдэг. Тэгвэл эндээс бид нар ийм үндсэн зарчмыг гаргаж ирэй гэж бодъё л доо тий. Авраам сүү зарцыгаа авчирсан ийм зүйлсийг зочны өмнө зогсоод тавьчаад тэдний хооллох зуураа өөрөө модны дор зогсож байсан гэж Библи хэлж байгаа. Тэнгүүд бид нар эндээс өөртөө хэрэгжүүлэх үндсэн зарчим болгоод за ямар ч зочдыг хооллох ёстой. Зочдыг би хоолж явахдаа тэдэнд ойрхон зогсох ёстой гэж ойлгуул яах вэ? Тий. Авраам ингэсэн юм чи. Авраам ойрхон зогсож исэн учраас би зочдыг хооллохдоо ойрхон зогсож исэн гэдэг ийм зүйлсийг өөрийнхөө амьдралдаа хэрэгжүүлээ. Би зочдыг хооллохдоо баян хажууд нь зогсож явах ёстой гэж хэлэх юм бол буруу болно. Энийг буруу гэдгийг бид нар хэн болгон мэдчихэж байгаа тийм. Ямар ч байсан энэ хэсгээс ерөнхийн сүлдэн Иврей номны нэг хэсэгтэр тийм. Авраам ийм хүмүүсийг ингэж дайлснараа за өөрийн мэдлгүй өөрөө мдээгүй заримдаа Тэнгэр элчтрийг хүртэл дайлсан байдаг. Тийм учраас итгэгч хүмүүс зочломтгай байх ёстой гэж Иврей ном заадаг. Тэгвэл энэ хоёр хоорондын библийн ишлэлүүдээс бид нар ерөнхийдөө ямар зарчмыг гаргаж ирж байгаа юм хэрэг итгэгч хүн ерөнхийдөө итгэгч гэр бүл ерөнхийдөө зочломтгай байх хэрэгтэй юм байна. Тэгээ бурхны хүмүүсийг зочилж явах хэрэгтэй юм байна гэсэн суур нэг чухал зарчмыг ойлгож байгаа. Ойлгож өөртөө хүлээж авч. Тэгтэл тэгээ тэндээс би зочтой хажуу зогсох ёстой юм байна гэж буруу зарчим гарах бас боломжтой болчихж байгаа гэсэн. Тэгэхээр үүнийг энэ энийг ерөнхийдөө үндсэн зарчим ямар чухал болохыг саяны жишээнээс бид нар харж олно тийм. Тийм учраас бурхны энэ үгийн ард байгаа үндсэн зарчмыг яаж нээгч, яаж ойлгох хэрэгтэй вэ гэдгийг хэдүүлээ нэг тийм гурван тийм чухал зүйлсээр харъя. За юуны түрүүнд юу энэ тухайн багц хэсгийн үндсэн зарчмыг гаргахдаа нэг чухал асуултыг бид нар дандаа өөрөөсөө асуух ёстой. Тэгэхээр тэр чухал асуулт юу вэ гэвэл энэ Библийн хэсэг миний судалж байгаа хэсэг бурхны тухай ер нь юу ярьж байгаа вэ гэж. Тэр энэ бурхан гэдэг үг маань дотроо гурал бурхны тухай гарч байгаа тийм. Эцэг бурхны тухай, Есүс Христийн тухай, ариун сүнсний тухай. Тухайн багц хэсгээд холбоотой ишлүүд маань бид нарт бурхны тухай юуг зааж байгаа юм бэ гэж судлал ерөнхийдөө бид нар үндсэн зарчим руугаа очиход маш их амархан. Тэгэхээр ялангуяа бүтээгч бурхан, хамт байгч бурхан, эзэн бурхан, ариун нэгэн аврагч гэх мэт зүйлсүүдийг бид нар бурхны талаарх зөв ойлголттой болов итгэгч хүн зөв амьдрахад маш их чухал үүрэг байлт. Ялангуяа өнөөгийн Монгол итгэгчдийн хувьд Библийг тайлахдаа айгүй хүн төвтэй тайлаад ихэнхдээ алдаанд орох тохиолдол байдаг.
Жишээлбэл тухайн текстээс голдуу бид нар нэг тийм зурхайн шин чанартай сэтэлтэйгээр хараад байдаг тийм. Энэ текст надад юу өгөх гэж байна тийм. Надад юуг санал болгох гэж байна. Өнөөдөр миний сэтгэлийг яаж сайхан болгох гэж байна гэж харах санаатай байдаг тийм. Зурхай ер нь тийм байдаг тийм. Өглөө бид нар босоо зурхаа уншаал тийм. За өнөөдөр зурхаа ерөнхийдөө тийм өнөөдөр чи ийм зүйл хийвэл ингэх юм байна гэх юм байна гэж сэтгэл санаа сайхан болгоод л ерөнхийдөө ингэ голдуу сайн сайхан зүйлсийн тухай ярьдаг. Тийм учраас бид нар Библийн текстээ голдуу юу гэж хараад байдаг гэхээр өнөөдрийн энэ текст надад ямар сайхан зүйлсийг хэлж байна. Энэ миний ярьж байгаа санааны гол төв нь би төвтэй байгаад байгаа ерөнхийдөө. Надад юу яах гээд байна? Надад юу хэлэх гээд байна? Гэтэл Мичээсийн энэ хэсгийг бид нар судлахдаа голдуу Бурхан гэж хэм бэ? Бурхан юу хийдэг вэ гэдэг талаар судлах юм бол энэ нь илүү их бидрийг зөв Библийн текстийн санаараа авчих боломжтой. Бурхан үргэлж надтай хамт байдаг юм байна. Есүс миний авралын төлөө ийм мэс юм байна. Ариун сүнс намайг ингэж урамшуулж байгаа юм байна. Ариун сүнс ийм зүйлсийг хийхийг хориглдог юм байна. Бурханд ийм зүйлс таалагддаг юм байна гэх зүйлсийг сурах юм бол бид нар өөрийнхөө амьдралыг Бурханы үдирдамжийн дагуу тухайн текстийн суурь зарчим руу хүрэхэд илүү хялбар болно. За хоёр дахь нь тухайн текстээс бид нар асуух ёстой үндсэн зарчмыг нолж харахын тулд асуух ёстой хоёр дахь чухал асуулт юу байгаа вэ гэхээр яагаад ийм юм болов гэж асуух хэрэгтэй. Боломжтой бол хам сэдвийнхэн дагуу энэ яагаад ингэв гэж асуух. Түрүүний нөгөө уншсан Эхлэл номны 18 дуурын 8 дугаар эшлэл дээр тий Абрахам яагаад тэнд зогсов? Яагаад хоол бэлдв? Юу хийв гэсэн нөгөө үндсэн сэдвээс нь бид нар хариулах хэрэгтэй бол. Тэгэхээр ялангуяа Библийн текстийг уншиж байгаа хүн энэ текстээс би юу яагаад энэ зүйлийг ингэж хэлв? Яагаад ийм болов гэсэн асуулт асууснараа утгыг нь илүү их хам сэдвийн дагуу хэлцвийн арга барилын дагуу утгыг нь их зөв зарчмыг гаргаж ирэх боломжтой. За гуравдах нь болохоор бас нэг чухал асуулт нь те Библийн энэ хэсэгт гарч байгаа сайн муу үлгэр жишээ эсвэл сануулга юу байна вэ гэж юуг сануулж байна? Юуг муу үлгэр жишээ болгож байна? Юуг сайн үлгэр жишээ болгож байна гэж харах юм бол тухайн текстийн ерөнхийдөө надад хэлж байгаа суурь үндсэн зарчмыг нь олох боломжтой болж байгаа. Тэгээд ингэж ийм гурван чухал тулгуур асуултуудыг асуугаад тэгээд үндсэн зарчмыг нь за ерөнхийдөө бол ийм зүйлсийг надад хэлж байгаа юм байна гэсэн нэг тийм үндсэн зарчмыг гаргаад ирэх хэрэгтэй. За тэгээд гаргаж ирэх ирсэн зарчмаа ерөнхийдөө уншиж хагаад алдаатай буруу юу зөв үү гэдгийг нь харах боломжтой нэг тийм хідэн асуулт бас надад байна. Тэгэхээр бэрхшээлтэй холбоотой. За жишээлх юм бол нэгдүгüүст нь бид нар ерөнхий зарчим гэж нэрлэж байгаа учраас энэ маань маш ерөнхий байх хэрэгтэй болж байгаа. Жишээлх юм бол одоо төрөний нөгөө Библийн анализ хийж байхдаа Паул энэ чуулганд ингэж хэлсэн гэж маш нарийн байсан бол одоо Паул нь байхгүй болоод энэ чуулган нь байхгүй болоод Бурхан ер нь бол энэ итгэгч нарт ингэж хэлдэг гэсэн нэг тийм ард нь байгаа суурь зарчмыг нь гаргаж ирэх хэрэгтэй болно. Тэгэхээр үүний тулд бид нар хамгийн зөв гэдэг нэг юм бид нар үргэлж санаа зовоод байдаг. Ерөнхийдөө бол хамгийн зөв зарчмыг би яаж гаргаж ирэх вэ гэх юм. Тэгэхээр хамгийн зөв зарчим гэж бодхосоо илүүтэй Бурхан надад тий энэ зүйлсээр дамжуулан юу хэлж байна гэсэн асуулттай холбоотойгоор Бурхны хувьд Бурхны зан чанар Бурхны хийсэн үйлдэлтэй холбоотойгоор энэ текст юу хэлж байна гэж асуух юм бол зөв рүү орох ер нь бол зам чиглэгдэж байгаа гэж дурдсан тий. Тэгэхээр үүний хэдүүлээ жишээн дээр илүү харах юм бол ойлгомжтой болно. За жишээ харахын тулд хэдүүлээ Матай номны 14-р бүлгийн 23-р эшлэл рүү нэг очиж үзье. Матай 14-ийн 23-р эшлэл Есүсийн залбирлын тухай нэг хийсэн үйлдэл гарч байна. Хурсан олныг явуулсны дараа тэр залбирахаар уул өд ганцаараа явжээ гэж. За тэгээ энэ дээрээс бид нар ямар буруу зарчим гаргаж ирэх боломжтой вэ гэхээр залбирахын тулд уул руу байнга явах хэрэгтэй гэдэг зарчим гаргаж байна. Гэтэл ерөнхийдөө Есүс энэ Библийн хэсэгтэр голдуу уул руу яваад байсан тухай гарч байгаа. Тэгээд ууланд гарах хэрэгтэй. За эндээс бид нар текстэстэй төрүүнийхээ зарчмын дагуу ер нь Есүс Бурхан яагаад ийм үйлдэл хийв гэж асуух юм бол яагаад тэр ууланд гарав гэж. Өөр нэг хэсгүүд дээр зарим нэг хэсгүүд дээр зилүүд газар хүм байхгүй газар гэж хэлдэг баг. Тэгэхээр ерөнхийдөө уул биш ерөнхийдөө зилүүд садаа болохгүй тийм газар руу очиж
бурханд хувьчлан залбирх хэрэгтэй юм байна гэсэн тийм ерөнхий зарчим гарч ирж болж байгаа уу? Дан уул гэхээсээ тий зилүү цадаа болохгүй газар. Тэгэхээр иймэрхүү байдлаар эцэст нь ямар сургамж энэ текстээс гарч ийнэ гэхээр бид нар бурхантай харилцахын тулд саад болохгүй зарим нэг өөр хэсгээр тий дотоод өрөөндөө ороо залбир гэж Есүс хэлсэн байна тий. Тийм учраас юу гэдэг өөртөө юм залбирлын саад болохгүй бусад хүн нэ сатаахгүйгээр залбирх боломжтой газар руу яв гэсэн юм байна гэсэн ерөнхий зарчмыг бас гаргаж ирэх боломжтой болж байгаа гэсэн. Гэхдээ нэг ерөнхий зарчим гарах үе заримдаа бид нар нэг Библийн бусад номнуудтай холбоотойгоор одоо аллегорч юм уу буруу тайллаас орох болгоом буруу хүлээж авах боломжууд бас гарч ирдэг. Тэгэхээр үүнээс илүү их бид нар сэргийлэхин тулд голдуу яах хэрэгтэй гэхээр тодорхой хэмжээний Библийн мэдлэгийг бид нар олж авах хэрэгтэй болно. Тэр Библийн мэдлэг маань бусад Библийн хэсгүүд дээр ерөнхийдөө энэ хэсэг маань юу гэж үзэж байгаа вэ гэдгийг хооронд нь харьцуулан ярилцаж, бусад итгэгчтэй ярилцаж бичээсийн талаар сурах боломжтой. Тэгэхээр энэний ард байгаа ерөнхий суур анхаарах хэрэгтэй зүйл нь юу гэхээр миний гаргаж ирж байгаа ерөнхий зарчим маань Библийн бусад өөр хэсгүүдийг ерөнхийдөө зөрчих яску. Ямар ч Библийн Библи бүхэлдээ энэ хэсгийг дэмжиж явах ёстой гэсэн нэг тийм суур зарчим аа. Бүх зарчмууд нь бичээсийн бусад хэсгтээ нийцтэй хэсгийг нь шалгах тийм зарчим ба. Ялангуяа хуучин гэрээнээс уншиж байхдаа энэ маань шинэ гэрээгээр заавал тайлбарлагдах ёстой гэдгийг анхаарах хэрэгтэй. Хуучин гэрээндэр гарч байгаа энэ багц хэсгүүдийн утга маань шинэ гэрээний сургаалуудтай ерөнхийдөө байнга нийцтэй байх хэрэгтэй гэдгийг анхаарах хэрэгтэй. Тэгээд сая миний хийсэн зүйлсүүдийг ерөнхийдөө анхаарад тэгээд түрүүн хийсэн нөгөө судалгааны анализ хийсэн зүйлсүүдээр дамжуулаад Библийнхаа хэсгийг тайлаад нэг юм өгүүлбэр тэ энэ өнөөдөр надад яг ингэж хэлж байгаа юм байна гэсэн утгыг гаргаж ирээд үнийг амьдралдаа хэрэгжүүлээсэ гэж хүсэж байна. Энэ маань ерөнхийдөө Библийн ерөнхий үндсэн зарчим болж хувирч байгаа.